ямар ч гэр бүл асуудалтай. Одоо ингээд жаргалтай амьж харагдж байгаа, анхнаасаа суугаад өнөөдрийг болж явж байгаа гэр бүл, хоёр дахь суугаад жаргалтай амьж харагдж байгаа чинь бүх гэр бүл маргаанч байгаа, жаргалтай үеч байгаа бүгд л алаглаа л. Заавал тэрнэр хоёр дахь нь ухраас, эсвэл энэ хоёр тэгсэн ухраас гэж харалгүйгээр гэр бүл олгон л маргаантай асуудалтай тэргээр хідэлцэл ингээд цаашаа явж идэг. Үзэл бодол зөрчилдөхөөс бити ай. За энэ юу хэлж ийнө гэхээр одоо юу вэ? Энэ гэрлэлтийг одоо үгүй хийх тийм эрх надад байх. Одоо дахиж тийм ээ энийг ингээд цуслаад дараагийн бол явах. Ийм эрх байхгүй гэсэн айцаасаа болоод сэтгэл зүйн ямар онцлог гарч ирж байна вэ гэхээр өөрийгөө илэрхийлэх нь илүү багуулдаг гэж. Тэгэхээр магадгүй өнөөдөр энэ тохиолдол таны гэр бүл тохиолдоогүй байж болно. Гэхдээ таны тохиолдоогүй гэдэг бусдад тохиолдоогүй үг гэсэн үг биш. Яагаад гэж гэр бүлд бага хэмжээний зөрчил маргаан угаасаа байх ёстой. Харин ч эсэргээрээ юу үзэл бодлоо илэрхийлэхгүй ингээд байх юм бол та хоёрын дотор юу вэ? Үл ойлголцол нэмэгдсээр байх болно. Жишээлбэл хүүхд хүмүүжил тал дээр таны хүүхд төр магадгүй тий хойд ээж нь хойд аав нь танд таалагдахаргүй үг хэлсэн байгаад тэрийг тээгээд яваад байх юм бол энэ хизээний нэг цаг чи юу вэ? Тэсэрдэг. Харин тэрний оронд өнөөдөр миний хань миний ихнэр чи өнөөдөр нэг ийм зүйл гаргасан. Тэр нь надад жоохон хүн дээр тосон шүү. Дараагийн удаа анхаараарай гэж хэлэхгүй зөрчилдөөнөөс айгаад эмээгээд байх юм бол энэ даймжрах, энэ шинж тэмдэглэл орно.